сайн байцгаана уу? Мас продакшны хамт олноос та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэж байна. Стресс бүхэлд хүний биеийн дархлаа муу гэдгийг шинжлэх ухаан ойлгосон юм. Харин тархи мэдрэлийн системийг удирдах. Тэгэхээр инээх гэдэг зүйл бол дархлаанд асар их ач тустай зүйл юм аа. Бид бүхэн та бүхэндээ уран бүтээлээсээ дээжлэн хүргэж байна. Таалан саяарцгаана уу? Гадагшаа гарахтаа маска зүгээр мартаа. Эрхэм хүмүүс үзэгч та бүхэн сайн байцгаана уу? Нүхэрдэг гэж юу вэ? Нүхэрдэг бол Маск Продакшны үнцэг бүлэг. Жүжигчин Эрдэн Зан нүхэрдэг тухай. Найз минь чиний битсэн иншүлгэнд хөг нимсэн миний гитарын дуу сургуулийн хөгжимчин хөвгүүд өрөөрийн өнгөөр хөгжимцөр нөхрөлсөөр мазмин улс тийшээ хаяа тулсан үлс дээшээ тэнгэр багдсан улсын нийслэл Улаанбаатар сайхан жүжигчин цолмон цаа чихэр Жүлэт ажилтнуудтай эдгэр хийсэн байдаг бол жүжигчин гэр зэрэг хайр дурлалын их хүйтер хийж байна. Продакшны их хурлыг багийн холбон тоглогч жүжигчин мөнх сайхан өнгөрсөн 10 жилийн тухай сайхан мэдс санагдж байна бүх зүй энэ бүхнийг эргээд харах сайхан байна сас бороо эчтэн өнгөрөх цаг хугацаа амаргүй бас аз жаргал Микрофон авта, айлын гараа
та бүхний баян хонгорын баян мөдөг сумын овод дамбин дэри чавын максэр жидмийн баяр магнаг болж байна. Манай тогт амьд хөгж маяг болсон амьд хоолой гүшгэлсэн яг энэ цагаас та бүхэндээ хүрч байна. Зя тэгэлгүй яах вэ? За лам багш минь. За манай нөгөө хүн маань хагалгаанд ороод яг 3 хоног дээр явж байгаа шүү. Та сайхан бурхандаа даатгаарай, номондоо даатгаарай. Тий. За баярлалаа лам багш. За. Ой яасан бэ? Бүр юм чи? Өөд болчихлоо. Юу яриад байгаа юм бэ? Манай лам баг шилхтээ өөд болохгүй гэсэн шүү дээ. Тиссэнгүй хөрх юм та. Хин бэ? Нөгөө боловсрол сувг телевизээр гардаг нөгөө хосоо байна шүү дээ. Тэрний хойд их Сапия хатагт өөд болчихлоо. Юу Сафия юм кэсэ матамод явчихлаа таа чи. Гү таа чи боломсрол үздэг юм уу? Үздэг. Гэхдээ би ээж киног үздэг шүү дээ. Ээж гэдэг гоё кино тий. Харин тийм ээ. Тэр мөн Милеки гэдэг охин шүү дээ. Зовлон үздэж байна нэрээ тий. Харин тийм. Тэр мөн Жүлэгийс үлчихгүй юу тий. Харин тийм. Тэр Милеки ээж гэж нэг сонин хүүхэн байна тий. Харин тийм ээ. Арай л дэндүү юм аа. Яана. Яса. Нөгөө Зинев чи шоронд орсон шүү дээ. Харин тийм шүү дээ. Одоо гарах байлгүй дээ тий. На одоо тэгээ гаргах байлгүй дээ тэр нэг их шүү юм. Хүй хүй тэр яах вэ? Яса. Манай нөгөө хаалгаанд орж байгаа хүн гайгүй юу? Хэм бэлээ? Милек. Хэм милек вэ биш. Нөгөө миндээ. За байж гарай. Би юу нь яаж битгий? А. Би юм чи сонгигч бай. Ой. А. Яга хүнээр тоглоод байгаа юм. Яса. Эд чи нэгч милек гэдэг өвчтэй алах. Би милек гэгүй миндээ гэсэн шүү дээ. А миндээ юм уу? Эмчээ. За энэ чи мэдээг хэлсэн чинь тэгж байна. За хаалгаа дууссан. За 72 цаг орлоо. Тэгээд хаалгаа бол амжилттай болсон. За ашгүй дээ. Одоо айх цаг байхгүй санаа зовлтгүй. За. Харин хаалгааны дараа тийм суйлгаа асаргааг маш сайн хийх хэрэгтэй шүү. За. Одоо зүгээр. За ашгүй ашгүй. Муу лам багши маань л ачих гав яа шүү дээ. За багш минь хаалгаа сайхан боллоо шүү. Тий. Таны минь ачих гав яа. Таны номыг хүчвүүлээ. За баярлалаа. За одоо би хэд хоногийн дараа гарах вэ? 10 хоног гарчихнаа зүгээр санаа зовх юм байхгүй. Тийм болох юм уу? Манай лам багш хэлэхдээ 3 хоногийн дараа гарна гэсэн шүү дээ. Багшаас асуу та. Оо бен лам багшаа 3 хоног гэсэн чинь 10 хоног гэдэг хэ? Хуралтай байна. За уучлаарай лам багшаа. Миний хэр шидсэн дээр бах уу? За за за. Тэр асархаа сувилгыг сайн хийгээ цаг цагаар нэмжлэг сайн хийгээрэй. За. За байж гараа байж гараа энийг өчөөч. Муу юмнаас хамгаалд ин гинэ. Оо за за. Навтлаг. За баярлалаа. Үй! Танд өгөх юм аа мартчихсан байна уу? Яах нь вэ? Яах нь вэ? Яах нь? Зүгээрээ зүгээр мэ. Юу юм? Аршаа. Яах ёстой вэ лээ? Гараа угаагаа 100 уур зүгээр цацаарай гэсэн шүү. Би чинь 7-8 цаг гараа угаад байгаа юм шүү дээ. Зүгээрээ номын хүч арай шид орно шүү таны гарт. За. Тээ. За. Ани жоо хасгаад тахсан байшаа. Сайхан болсон. Царай зүс гоё байна. Тэгэлгүй яах вэ? Одоо огцон мөдөлч болохгүй. Ойд задарна.
Эмчилгээнүүдэд бичүүлээд авцсан уу те? Бүгдийн сайхан бичүүлээд авчлаа энэ сангууда. За тэгэхээр яг цаг цагаараа эмчилгээгээ хийлгээрэй. Тэглэг байх. За тэгээд боломжтойгоор эрүүл ихийг хүсье. Баярлалаа эмчгээ. Амийг нь аварсан галт. Ачил эмчийнхээ алтан мутарнаас най зовё гэж. За. За. Амгалан байх болтугай. Баяр та. Буучтар эмчээ. Таныг нь Архангай энэ мундаг ламын багш нэм бэ те? Та алтан мутарнаас айд сарлаа шна та. Я баярлалаа тэнд. Хөөе ламгаа байж гарэ. Юу яасан? Нөгөө таны кафед хоёр сахарын хүнийг хийгүү. Энэ хүн дээр битгий зөв тачаа. Энд ирж байгаа хүмүүс ч бүгдээрээ зовлонтой, стресстэй, бухимдалтай байгаа шүү дээ. Зилдэр жоохон тайван байх хэрэгтэй байхгүй юу? Би яах вэ? Та минь л тайван амгалан бай. Би хагаа бол эрүүл саруул бай. Энэ олон хүмүүсийн алтан амийг аварж байгаа хүн шүү дээ та минь. Бүгдээрээ л хамтдаа шүү дээ. За, нэг ажил авчлаа. Хойлгоны кофегоо очиод хаалганд орлоо. Эмчээд хашимиг үзээрэй. Энэ гоё кино шүү. Би ээ. Хөөе, сайн уу дэгийнхаа? Хөөе, за сайн байна уу? За таны ажил сайн уу? Сайн. Би чи өдөр ирэх тусмал ээжтэйгээ адилхан болоод ах. За дүүн сайн уу? Цэцэрлэгтээ явж гин үү? Яваад байгаа бол тэл идэв штэ. Аа мэдж байгаахоо өглөө гараад явдсан штэ хоёр. Олтой байдсан штэ. Хинэ сайхан гар. Муу ээж чин дүү та хэрий чи ийм сайхан яваа харсан бол юу шиг таах вэ? Дэгэха! Ясан! Авиг дуудаач! Энд цагаан балгаа дээ танай орхон! Бурлалдаа аав! За эц, энэ л гэсэндээ мүй болоо. Юу, уучлаараа өөрөөс чи юм асуучих уу? Энэ нөгөө мис засны 2 дугаар тасны мүй юм болоо? Ё өөрөөс чи юм асууя? Энэ нөгөө мис засны 2 дугаар таск нь мөн үү? Ой. Яна би минь нүгдөт байгаа юм шиг үстэй. А? Эсвэл миний ярьж байгааг сонсохгүй байгаа юм болоо? Уучлаарай. Ёо яс хараа. Яагач гээ хараа. Юм асуугаадах. Нөгөө мис засны 2 дугаар таск нь мөн үү те? Муу шүү дээ муу. Аа за. За ямар ч гэсэн тэгэл зүв газраал болоод ирсэн. Тэгсэн байна. Йоо. Бахима. Яа, яа чи. Яа чи. Йоо, оо танилцээ. Аа за. Чулуун цэцэг. Чулуун цэцгэ? Тэ. Аа наав юм. Дэмпторч гэдэг юм аа. Хин гинэ? Дэмпторч. Вау! Ямар гоё нэрээ. Амьдралтай анх удаа пямп дорж гэж сонсч штэ. Ямар тансаг нэр вэ? Пямп дорж. Даймонд. Үнхээр курс сурах гэж ирсэн байна. Хөө тийм үү? Би бас тэнд мой сурдэн штэ. 4 дугаар курс. Үгүй тийм үү? Тэгвэл хоёулаа чи нэг сургууль юм байна штэ. Тэхнэ байна штэ. Хөөе. Чи сургууль дээр очиод танилцах бол аа альс бол хичээл сонголт Монгол хийх хэрэгтэй бол надтай уулзах болно заяа. Тэгээ л та. Чи өнөөдөр хүрээд 3 цаг заяа. За нэрээ юу? Нэрээ. За тэгвэл өнөөдөр 3 цагт уулзъя заяа. Уучлаарай. Чи юу манай ээ чи би яаж бол? Аюулс юм блэ. Бурма. Оо бурма би хаалганд орсон. Би сайн уу? Сайн сайн сайн. Ямар ч асуудал байхгүй. Дайрц маш их баярлалаа юм чи. Ямар сайн юм бэ? Юу энэ цэцгийг би хүн л. Оо цаа цаа цаа. Энэ цэцгийг. Оо за баярлалаа. За ээжд оруулаад өчхөө те. Тэгээ тэгээ. Би одоо өөрөө орж болохгүй. Өнөөдөртөө л орж болохгүй. Маргааш л чөлөөтэй орж бол. Ямар сайн юм. 30,000. Ичэ. Бай. 29,000 дөрөг. Оо. Нэг байна. Оо би нэг нэг. Хашими. Хойд. Захиг матриг олшуулах гэж. Эний. Эний хойд. Ямар юм. Хашими хойд ээж. Юу ирээд. Наад. Зигата болооч. Дүүг цэцэрлэгтэй нөгөө ээжүүд өдрөд болох юм байна л да. Тэгээ дандаа ээжүүд очих юм байна. Минийх очичих. Юу вэ? Аа надаа хаалганд орох гэдэг юм л да. Өөр очих шүү дээ. Би ч дандаа ээжүүд суулгах гэдэг. Ойлгож байна. Манайхаас нэг эмгтэй очихмор биш шүү дээ. Би амжихгүй шүү дээ. Танд хэлсэн шүү дээ. Хүчээд нэг зөвчүүлээд очихмор байна. Та өөр өнөө хаалган маглаагаа зөвчүүлэлт байдгаа тийм. Хөш. Хүчээ нэг зөвчүүлээд чадахгүй ээж чадахгүй. Ичэ. Гэхдээ залуу бочин. Хан. Оо, уу, уу.
хайчва. Чик чик хэн гацур хай. Оо хуй хуй. Хуй. Миний мөн яз нэрэстэг үнэхэр гитарыг ойлгуулах юм аа. Аа. Чи гитарыг ойлгуулад байна аа. Уулнаа гитараа чи ойлгуулах ёстой байхгүй юу? Тэгсэн чинь чи гитар ойлгуулад байна шүү дээ. Чи биш дээ. Гитарыг бол ойлгуулах гэж тоглох ёстой. Тэгсэн чинь чи гитарыг ойлгуулад байгаа болохоор наад 6 утсан зургуулаа ойлгуулад тэгээ чи ойлгуулад наадах чинь бүгд ойлгуулад бүүнөр ойлж байгаа болохоор чи наад гитар чи аргагүй шүү дээ ойлгоно шүү дээ. Юу нь бол наа гитар чи ойлгох ёстой байтал чи ойлгуулад байгаа болохоор чи ингээ хамаагүй ойлгоно шүү дээ. Юу яриад байгаа юм? Ма. Нолимсин ач. Йоо ямар тэнэг юм бэ? Ярьж байгаа юм жоохон болж яриач. Өгөө би ч юм ийм мэлхэд байгаа аахгүй юу? Даахгүй нохоо болоорана гэхчээр миний найзад гитар ямар ч хэрэггүй л гэж хэлэх гээд байна ойлгож байна уу? Гүч гитар дарааж байгаа мөхсөйх нь нохоо болоо хийх юмар байна биш. Йоо. Чиний хувьд бол энэ бол даахгүй болоо. Тэгэхээр чи бол нохоо. Тийм бол тэр та хоёр хоёлаа энийг даахгүй болох тэр чи нохоотойгоо нийлээд гитарыг хамт ойлуулад тэгээ даахгүй явж байгаа бол тэр чи бол болоо. За одоо болио. Би болоо дараад нохоо гитар ойлгуулах юм шиг байна чи. Юу яриад байгаа бэ чи? Мөнхө. Дуудлах уу? Тихүү. Тэгээ л да. За тэг. За тэг. За энэ гитар чи харин одоо л ойлгоно да. Энд юу яаж байгаа вэ? Нэг айн 26 л үгээ чамда би чин хилье аа Мати мати ойогоос тээ мөнгө олсон. Үш мөнгө олоод ирсэн үү найз? Хит их мянгыг олоод ирлээ шүү дээ найз яа. Үч чи 30 мянга төгрөг хайж мянгыг олоод ирлээ. Яа би ийм хүнстэй яг ясны дургуу байхгүй юу? Хүн зовж зовж мянга төгрөг олоод ирж байгаа чинь хухаа хоос хүний өөдөөс ингээд олон юм яриад байдгийн мөнгө байна. Чамд хэд вэ нөхшөө? 70 төгрөг.
Угаасаа мөнгө хайх хэрэг байхгүй. Яаж байгаа? Чука аврагаа явсан. Өө тэгэл бат. Аав нь юу ч хийсэн үгүй шүү дээ. Тийм шүү дээ. Хөөе. Амьд мөнгө явж гин хөөе. Энэ манай нэг их шүү дээ. Тийм үү? Сабацана. Ош. Нашир. Чоро нашир. Би чамаг нашир гэдэг юм биш үү аа? Үчи тэгээ наширчих юм биш үү? Яагаад байна аа? Яати, ярцаати, ясуу үзүү том бодیں۔ Хөөрхөн бацаанаа үгүй ч юм уу аа? Баярлалаа. Ой юунд? Хөөрхөн гэсэнд. Биш, миний дүү. Би чиний дүү биш. Би дээрээ 7 өгчтэй, доороо 2 охин дүүтэй. Чи зүгээр намайг хүний дөөд гэдэг үү? Яс хэцүү юм бэ? Хүний хүний дөө. Ячо. Чи Монгол улсын их сургууль сурж байна заа юу? Хин тэгээ Вьетнамын их сургууль сурж ирсэн юм. Биш би чамд юм хэлэх гэдэг чи сонсч ил дөө. Энэ сургууль сурж байгаа оюутнууд багцсан хувц өмсөж болохгүй. Муухай. Миний дөө багцсан хувцтай байгаад шүү дээ. Энэ юу нь багцсан байгаа юм? Өмсөж зүүхэд гэсэн хүн өөрөө л тааруулах ёстой юм дээ. Чи ингээд тар томдож гинөө. Ингээд тар томдож гинөө. Ингээд тар чинөө. Биш. Одоо тэгээ чиний хэрэг миний бодолт хүртэл багцсан томдсон байна уу? Тэ нараа. Тэ нараа. Энд томдсон байна уу? Ямар гоё цагч юм аа. Чи яга өдөөд байна аа? Алан шүү. Зөө. Ал чи алдаг утга авьяа дээр авгаа хөтлө дагуулад ир чи. А чи юу барах юм нэшэ? Яга тань. Нагаар марч ягаад байна. Бөр ин гэлж юм. Бөр гэж ягч байна. Онцгой байдал зарлж юм. Биш миний төө. Би чиний төө биш. Хүний төө. Ахнарт нэг 30 мянга төгрөний хэрэг байна. 30 мянга ойл өгөөч. Маргааш гэж. Юу гинэ? 30 мянга төгрөний хэрэг байна маа тэгээд. Өш. 30 мянга төгрөний хэрэг байна. Чи зөөлөл зөөлөд өгөөл өгөө гойвол гойч хэлхүү. Солиор цаас гонгог сонингэ цасаар бүксэн альч. Тачи өмдөндөө бахаас юм дугай наа явач. За за. Ахнар нэг 30 мянга маргааш өгч ёо. Түр зөөлөөч ээ гэж байгаа юм байна. Гойж байгаа мó дээрэм чи. Гойж гойж нь гойж. Тэгээд түрүүн сос зүгээр л хэлчин үү гэдэг. Ятаргаатай заавал. Тэний мэнэлч. Оо, хоншоортой оцсон. Би хоншооргүй. Уруултай. Чи мөн нохотой ярьж байгаа юу? Оо, цүнхний ягаа магаан. Энэ өнгө чамд хамаагүй шүү. За хэлц хэлц хэлц. Чи бол маш шүү. Оо, ядаргаа вэ? Хараас эднэрийнхээ сугны үс байд чи зүгээр. Чи харагдчихин за. Зүгээр л өгч байгаа юм дээр ядаргаа. Юу юу тэн вэ? Хин нойлын засагчид байгаа юм. Би өөрөө харж ийн. Тургаатай юм би. Оо, бүр өдөр тутам хин жил тутам байж байгаа байж ш. Яна энэ ихчил зүгийг аваад гараад иржээ. Юу одоо янз төд нөө. Аа? Өө төд нөө. Ой, baby shat tut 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 baby shat tut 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 baby shat tut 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 baby shat baby shat tut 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 baby shat tut tut. Үшин чи мэдрэл муутай юм шүү. Итэр тэнийг юм шиг харагдаж байгаа дээр юм дөхөхгүй шүү. Бач. Baby shat tut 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 baby shat tut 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 baby shat tut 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 tut. Энэ ямар үсв бацаа. Э зүгээр хаан ч амь аваад гарах юм байна. Шатта дүдрүүд үчиг юу вэ? Ээ, авралын од минь мөнгө олсон. Олсон. Заашгүй. Оо, ашгүй яндаа. Хэдүүлээ сайхан PUBG дээ. За тэгээ. Яс. Сая дээрэнд үчлээ. Аа? Дээрэнд үчлээ. Оо, бүр байтал шахтад дүдрүүдүүд вэ? Ой. Аа. Эндээс ирсэн шít. Аа, тийм. Найз нэг хөөрхөн залуу дээрэнд үчлээ. Үш, энэ найз юу гэж явцсан юм? Найз их зүрхийг дээрэнд үчлээ. Манай аадр ив заяа. Зүрхэнд явж байгаа мó. Юу яриад байгаа чи? Бано. Гэхдээ та битээ залгаа гай болоод гэж би тань хэлсэн биз дээ. Чи одоо хин бэ хөөш аа? Маш яах гээд. Би ч бас ардаа хүнтэй шүү. Дууц. Одоо мүүстэр хөөлөө за. Чи хүрээд өөрийгөө өмч. Доочоо. Аавта яаж яриад байгаа юм бэ? Аа? Аав чи ярьж ирсэн юм уу? Тий, аав. Baby shark tut tut. Яах гээд. О юу чи чи аавтайгаа яаж ярьж байгаа бэ? Тихгүй яах юм сэтгэлээр унчаад байгаа чи. Найд нь хүн дурлаад шүү дээ. Оо зайлуу лөө. Хүч. Тэр залуу манай сургууль шилжиж ирж байгаа юм билээ. Ханаас? Англи Пембриж гэсэн.
Ямар юм насаа? Кембридж. Кембридж гэж үгсэж Кембридж. Тий, Кембридж, Кембридж. Ой, туслал та. Өнөөдөр 3 цагт ирнэ гэсэн. 3 болж байна. Болж шүү дээ. Битий санаа зов. Наа чи олон охтуудын тарихаар наадсан сууж шүү дээ. Чам зүгээр шак хийсэн зөвлөгөө өгөн заяа. За. За. Туслал наастаа. Яа. Оо, яа чи. Өш би бол зүгээр зүрхээр наадагч л та. Аа. Чи ингэн. Миний найз орой зүгээр гэрлүүнд дагаж очиж байгаа гэрийг мэдчих заяа. За. Тэг гэрийнх нь гадаа очдөг аахгүй. Гэтэ гостуу. Жохо өнөртүүлц очдөг аахгүй. Э хэл амч жохон даривгандсан. Ээ! Бэрлээ! Ирсэн! Ой, хин билээ? Би амбалт орч. Би амбалтарсан! Бэжиглээ! Ингээ ойрлог санаа зовоо гараад ирэн заяа. Айгуу өргөн штэ тедэр чи. Хүүе чука чи ч ууцсан байгаа мó? Оо яаж байгаа юм бэ? Халин манай гэрт ор. Би чамаг халуун тансаг кофегоор дайлий заяа. Биш ямар кофегоор дайлах юм? Ее ее. Ее. Тэгээ заяа. Юу яа? Амар гоё тэрэндээ бичээ мичээ дүрж идэл янзаг манзаг гэдэг. Аа тасарцсан. Тэгэл чиний архич гаргаа шууд халуун усан халуун ванд орно заяа. Утсаа ч дайлаа. Яримлаад ивэл яриад явах нь. Яаж байгаа? Э чи эмхтэй үн шүү дээ. Тэгээ яад юм? Юу яад гээ гэж. Тэгээ эрэгтэй хүний гэрийн гадаа очив. Намжа. Яа яа уу яа. Янцэг чи бэ нү? Намаг усан дөрөнд лээ. Вэ болд юм аа гшүү. Биш би жамд хий заяа. Хийж үзлээ. Ямар харагч тууч нэг ардаа. Гэмбаа ой. Бити ямар байна вэ? Дуу тав тав байд мэн тав. Гэм дарж аа манайга усан дөрөнд. Ой. Ой. Манай усан дөрөнд. Яг олох юм аа. За за за. Наа ч одоцга. Инх юм зүгээр суухаас өмнө сал нь шүү наач. За за за. Арай өөр юм бод минь наад. За бод. За тий. Түл ингээцээ. Тэгээ тэгээ. Орой бүгд тэрийг павчи тоглох байли. Павчи за тэгээ. Тэр нь олжсэн 30 мянгаар одоо яв шивс хэлчих. Хана. Яг зүрхэн дээрээ. Зүрхэн дээрээ. Тий. Зүрх. Юу хэхэр? Бямба. Би ч юм тайтай гэж шүлжцээ. За. Тэгэл сургал нэр таарлаа шүү. Мас. Та нар ч юу яриад байна? Яач ба? Аюуны хөргөнд. Охин хүн. Эхтэй хүн юу дэс? Май. Гой гоё наач. Үчи гой гэж тэр зүрхний чинь наа нэг хоёр тагилтай аваа байна байхгүй юу? Юу аваа? Шүүс шүүс ирж байгаа чинь. Хөмрөө тавьсан хоёр шаасан. Юу? Энэ бай. Энд дээр би ч юм таардаг гэж ингэв жоох. Болооч ямар муухай үзэл. Нөгөө зүг зүгтүүг хойноос нэг хөөгөөд. Йоо. Бади бади бади. Наадах чинь тийм зүгөө Бимбатагаа усан дороо жаргажсэн дээр мэ. Аа манайга харуул. Жаргай. Жаргай. Чока чока. Мэт юу? Миний зодо битэн санаа зүзээ юу? Найс нь ойлгочлоо. Орой дөрөв найс нь байрныхын гадаа гитар ойлуулъя. За. Миний найз заа юу? Зүрхэн хэлбэртэй лаан дунд. Госто. Шот сүгд. Заа юу? Би дандаа согтуу хүн банаа л дээ биш үү? Вэ, нэг дээ. Тэгээ шоу дараа. Яаж ирэв? Ой! Миний жоох нэг яаж ирэв? Тав тус чи байрыг солиод нүд чи гүснээр яаж ирэв? Оо! Аа! Аа! Baby shat tu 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 baby shat tu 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 baby shat tu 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 baby shat. Ба байгаа. Зүгөр. Зүгөр штэ юу яаж яваа бэ? Уцсаар эсэ шууд ажил дээрээс шууд сандраад ташиг өгөөд. Яасан? Наваа хийгүү байдалд оруулчихлаа штэ та. Гэв биш бэлтэг үз. Зүгөр л байгаа штэ. Аха. Та нар бүр ойлгоод байна аха. Бид нар чинь найзууд байхгүй юу? Чулуунц хүн дурчаа тэгээ бид нар зөвлөгөө өгчихсэн байхгүй юу? Энэ дээр буруу мэрчлээ. Мастер юм уу? Та маань найзрын дунд замаг жик өнгөнд оруулчихлаа да. Чалчч одоо эмхтэй найзгч байдаг юм хаа шиг. Би хинтэй найзлах өөрөө мэдээ л таа. Жимхтэй найз байдаг юм бол ядаж энэ урдуур явсан беби шадууд үдүү гэдэгтэй найзлах гэж. Арай зүйл харагдаад байна. Явал та. Яс нөгөө өвчтэн шууд толлоо. Явъя. Минийхо дүүгээ чисэнд ээжийнхээ өдрлөгөр очиод тааш би энэ хаалаанд орлоо. Гаа гаа чадахгүй амжихгүй гэсэн шүү. Аа. Йоо.
Сасаа хайцсан. Мэдгүй хайцсан. Ой, ой. Ой, ой. Йоо, миний найз нэрийг надад салгадаг. Йоо. Йоо. Хана на хой. Хой. Ирж штэ наач. Аа тийм л шөө. Йоо. Йоо, яваа дэр хой. Би зүгээр нэг л алгадна хой. Йоо, би зүгээр. Хий хой. Хий. Чаата бачаач. Яс их шөө. Юм болгоод хамгийн түрүү зүгчээл тэгэл. Хамгийн сүүлд ямар нэгэн зэрэг үүсэх ингээ гардаг. Одоо тавьш минь. За. Чука. Оо, тэр сүхтэй ахах юм бэ? Сүвлэгч нь. Яа гончсон. Яс юм. Ямар аймаар ахав. Яс юм бэ? Сүхэр замнаас нь хөөс сахацсан. Том зүлэч барьж солино. Бүр чи зүхтэй чинь нийлүүлж ойно. Найс зүгээр ингээ. Цаг боллоо шүү дээ. Ээ. Манай хорд өөрийгөө тавиад. Аа. Mommy shark doo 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 mommy shark doo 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 mommy shark. Чот яа та? Яа да. Фитэ та. Инхи. Шактар. Ээ? Биш биш. Шактар дүү дүү дүү. Чи хүн дурлцсан юм уу? Хэрвээ чи миний найз тусгасан юм бол манай агний тавтай морил. Чи дэ чадах юм уу? Чи ямар нахаадны юм бэ? Яасаа? На тавхаага аваач. Наа чи хүн суудын туурага туурага гинэ. За дагаад явуул яв наана ир чигээрээ үлдвэл үлд. За амжилт. Энэ зөв сонголт яг мөн үү? Одоо гур болж штий. Тэгэд муу найзыг минь бүр эвдээ хийчихвэл аа. Чи одоо заяа. Миний хараас яг намайг дагаа яв заяа. Яг ингэж алдах шагтд дөдөрөдөдөрөд бачээ. О энэний оронд ингэв байжсэн хамаагүй дээр миний найз. Наа чи байна дээрээ 7 өгчтэй. Доороо 2 охин дүүтэй. Ээжтэйг нь идэд 10 эмэгтэй хүний дунд шагдадараа. Амитгүй. Зөгцүүлнэ. За за за. Аа. Бүү бэ нөө. Оо за за за. Юу би нэг оюутныг хайж байгаа юм байна та. Аа чөл үнцгөө. Та яаж мэдээд байгаа юм бэ? Ах нь удгүй хүн байна. Өөр Английн Кембрижээс манай сургуульд ирсэн үү? Тэгсэн. Аа. Зүн би. Чи манай найз байхгүй. А та нар найзууд нь уу те? Одоо хүрээд ирнэ. За за хідүүлээд үзтээ гой найзад болно заа. Одоо энэ жоох юм чи трийг аваад ирээ. За. Өгөө. Биш өгөө. Чи нэрийг гэсэн бөө юм уу? Йоо. Биш намайг үзээд байгаа шүү дээ. Би Иесусийн нах цахийнхын дүү вэ заа ёо. Зам зайл. Ирчин. А. За. За яасан. Яттин. Йоо. Нөгөө чулуун батар чи арай их чулуун цэцэг болглоо. Вау. Сакарч. Ингиж хурцлж явж ил та. Зайлв. Манай агнийн тавтай барил. Наа мөнгө сайхан гэдэг чамаа хин гэдэг. Бадма гарав. Baby shark do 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 baby shark do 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 Итгэцэг бай. Аа? Ингээ хувирчихий. Хөөс. Сайн байна. Хайлаа батам гаргаа. Аяа. Имэгтэй өмгтэй эрэгтэй хүн дурлахаар юм шиг. Тагалсан юм аа. Би чулуун цэцгийн найз залуу нь. Аа? Яваач. За шаас юм аа. Яна. Уучлаарай. Зүгүрээ зүгүрээ. Йоо. Би энэ цэцгийг чамд авсан. Гутлаа өгөхгүй ч дээ. Гүүг гутлаа айгүй сайн үтсэн. Баярлалаа. Чи маш гоё харагдаж байна. Харин тийм гэсэн. Өгөө баярлалаа. Хуй. Чамаа гаргаа гахац цаад байгаа зүгээр зүгээр. Йоо. Хөөр. Ой. Ой на хацарч яц.
хүмүүс цохилсан юм шүү дээ. Хүмүүс цохилаагүй шүү дээ. Тэгээ нөгөө нэг юу яасан? Өглөө нөгөө нэг чи эмгэлээр намайг чимгсэн шүү дээ. Тий. Тэгсэн чи яарэ хөгөрцөн байлээ. Оо. Гэтэ зүгээрэ гайг болчих байлгүй. Яна уучлаарай. Зүгээрэ. За за хоёул явж хичээл сонголтой хөө. Харин хичээл сонгох юм би чухал ажил байна л да. Хэрвээ чамайг зөвшөөрөх юм бол би чамайг нэг газар руу дагуулж явах гэсэн. Ирстрано. Өөрийнхөө санаа хилцэн нөө. Яг ресторан биш л дээ, арай өөр газар. Аа. Арай гэрлүүг авч усанд оруулах гэж байсан шээ дээ. Оо. Гүүгү. Усанд оруулах. Гүүгү, ёстой тийм бодоагүй шүү. Йоо. Чи нөгөө манай ээжиг эмнэлэг тавьж байгаа мэдж байгаа тий? Мэдж байгаа. Тэгээд за чамд яг юу гэж тайлбарламаар юм дээ. Ерөөсөө юу яа, чи зөвшөөрч байгаа юм байна тий? Зөвшөөрнө шүү дээ. Тэгвэл би чамд замдаа тайлбарлаад өгөх үү? Тэгэл. Явах уу тэгвэл? Яв я тэнэг юм л. Бэлгүүний ээж ээ. Өнөөдөр манай ээжүүдийн өдрлөг өстө гоё болох нэ. Тийм ээ. Нэртэй ээж ээ. Би уг нь хүүдэд дөрүүлж нэг юм бэлдсэн багхгүй юу? Та нэг хараадах уу? Тий л да. Харин жоохон сандраад байна л да. Анх удаа ээжүүдийн өдрлөгт орж байгаа болохоор оо яана минийс битэн сандраад харъя. Хараадах уу? Намайг миний нуруу руу зөгтөө. За. За. Сайн мэдхгүй л байна л да. За болно болно. Ямар ч зөв өөртөө ихтэй дуулчих. За яасан манай хоёр? Багшаа. Энэ хиний ээж вэ? Манай тулгайгийн ээж. Оо, тийм үү? Тийш. Хөөе, сайн байна уу? За сайн байна. Сайн сайн байна. Сайн байна уу? Сайн байна. Ийшээ суул та. За үзүүлбэрээ бэлдээд байж гараа. За багшаа. Би аягүй их ажилттай байдаг юм л да. Оо, дарахгүй. Тэгээд Ох чи бүр мангар том бутлын үст юм шүү дээ. Юу вэ? Оо энэ 45 уу? Манайш тавха дам бих гэд удмаараа том хөлтэй л дээ. Ох тийм үү. Үл арахгүй арахгүй. Юу бэлтсэн? Оо би хөвчм тоолно. Аа цаа цаа цаа. Өөрөө бэлтсэн. А би нэг дуу бэлтсэн юм л да. Тийм үү ямар дуу? Ээжийн бүгэн дуу гэд. Хүй тийм үү би мэдэн шүү дээ. Аа тийм үү. Тий хөвчмээр тоолж чадсан шүү. За цаагаар оршиг. Дуулж болох уу? Болноо. Ичин бүвэн эн дуу их шиг надад хайрласан энэ л миний дуудах дуу ичин бүвэн дуу ямар сайхан дуулж байна хөө ямар гоё дуулж байна болж штэ ой тулгаагийн аваа наашртаа тулгаагийн ээж одоо нэг хүний дараа ороод ирээрэй заяо таны хэлж шүү Нэг хүний дараа очиход үзүүлбэрээ үзүүлэх нэ. Оо заашаа тийм. Нэг зам гарвал нэг тухтай кофе уусаа тань заа. Маш орооч. Ярьж байгаа зам гарвал. Тань тийм ярьж байгаа. Хүүе. Энд чинь манай дүүгийн цэцэрлэг байна шүү дээ. Манай дүү бас энд явдаг байхгүй юу? Тийм үү. Тийм. Сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна уу? Аава. Гүшиш яач юм? Та өөрөө юу гэж байна? Гүшиш хамаг боломжгүй хэрэг сандрал тэгэл нэг эм хүм цуглуулж ичээл тэгэл сандрал энэ тэгэл байж л байна. За. Тулхан гэрээс ороорой. Бач. Ари. Йоо, аа байж. Би очиж. Хэм билээ? Тулгаагийн их чинь бас ээ чинь аваа. Уучлаарай. За ари. Йоо, багшаа. Манай охин л тоо. Аа. За минь ах. Амжилт хүсье. Сайн байцгаана уу ээжүүдээ. Өнөөдөр
ээжүүдийн өдрлөг. Гэвч би энэ өдөр аавдаа зориулж үг хэлэх гэсэн. Миний ээж дүүгмэн төрүүлээд тэнгэрт оцсон тэр цагаас хойш аав минь гадаа гарч ир. Дотор орж им болсоор 5 жил өнгөрчээ. Аав минь дүү бид хоёрын төлөө бүхий л зүрх сэтгэлээн зориулсаар ирсэн. Харин би энэ бүгдийг нь ойлгоагүй явж. Аава, тэнхэн охиныгоо өршөөгөөрэй.